Эрт цагт нисдэггүй хоёр морьтой болдоггүй бор өвгөн байжээ. Өвгөн нэг удаа бор хонноос нь цагаан хураг гарангуут баярлаад хурмс тэнгэрт дахих болов. Тэгээд хургийг ихтэй нь хамт хээр орхиод хоноо буцаачгаад иртэл хурмстын хон хэрэг хөөрхий хурганы нүдийг ухчихсан байжээ. Болдоггүй бор өвгөн маш их уурлан нисдэг мориороо хэрээг гүйцэж очоод хошууг нь сууг татаад оронд нь мод чихээд орхив. Хурмс тэнгэр хэрээг нь хорлсонд өвгөний нисдэг морийг идүүлэхээр хоёр чон явуулжээ. Өвгөн хоёр морьныхоо байрыг солин уйсанд хоёр чон мэдэлгүй нисдэггүй морийг нь идэв. Болдоггүй бор өвгөн нисдэг мориороо хөөж хоёр чоныг барьж аваад арсыг нь амьдаар нь хуулаад салбайлгаад явуулдаг. Хурмс тэнгэр маш их хэлгэнэн болдоггүй бор өвгөнийг хорлоод эргээд хоёр чөтгөрөө илгээв. Өвгөн тогоон дээр юм буцалгаж байхад хоёр чөтгөр ирээд туурганы завсраар сэмэрхэн хартал өвгөн нүүрлүүн өнөөх тогоотойгоо цацсан хоёр чөтгөрийн нүрийг шалц түлжээ. Хурмс тэнгэр маш их хэлгэнэн тэрмүү өвгөнийг алаад эргээд хоёр луу явуулав. Өвгөн болзоотын бор толгой дээр дээлээ тайлж шилбүрэнд өлгөж орхиод хоноо эргүүлэхээр явсан хооронд хоёр луу болзоотын бор толгойг нүүрс болтол нэргсэн байж гэнэ. Тэгэнгүүт өвгөн хоёр лууг барьж аваад сүүлийг нь тас завчжээ. Хурмс тэнгэр маш их уурлан болдоггүй бор өвгөнийг дуудаж байцаадаг. Өвгөн ч би танд дахил өргөх гээд хургаа хээр орхисон байсан чинь хэрэг ирээд нүдийг нь ухахаар нь хэрэг шийдэгсэн юм. Тэгтэл хоёр чоныг та нисдэг морийг минь идээд эргэж явуулсан байхад тэр хоёр чинь нисдэггүй морийг маань идчихээр нь бас шийтгсэн юм. Тэгээд хоёр чөтгөр чинь намайг хорлохын оронд гэрийг маань ураад байхаар нь нүрийг нь түлчихсэн юм. Хоёр луу бас намайг биш болзоотын бор толгойг нэргчгээр нь би сүүлийг нь тасалсан юм хэмээн өөрийгөө өмгөөлсөнд хурмаст бодож өвгөнийг зөв юм хийжээгээд шан харамж өгч явуулжээ.